За, жоохон хоцорчлоо. Юутай байна, bro? Чи одоо залуу хүн байж bro морооч гэж bro гэж. Оо, ямар кринж юм бэ? Cringe, cringe гэж. Крингэ, Cringe гэж. Крингэ. Сурсан мэрэгжил. Гэрийн дээр чи ч бас сурч олон мэрийгээ. Англиар үгэлгэж худлаа мэс. Facebook дээр олон мутвал найз. Hey dude, mute гэж. Окей, ойлголоо, уучил bitch. Ах нэрээ дуу муу лагдуулах юм аа. Угаасаа дандаа би магтуулах юм аа. Хаан маань ингэж заагаад байна. Хүй дүү чи яг яг гээд байна. Би ч бас сурч нарайгүй. Сурана актем дарайгүй. Түвшин ахиулж эрчимжүүлж яадаг. Сэтгэл үнэртэл хийчээл заадаг. Нэрэ түмэн, нэрэ түмэн, нэрэ түмэн, нэрэ. Өнөөс хойш намайг чи номын ах гэрэ. Баги бигу баги бигу баги бүтээх. Ой, наадах чи өөр дүр. Нэрээ бэлдэх. A, this is apple. B, Butterfly. C, this is cat. D, Dog and puppy. A, This is apple. B, Butterfly. C, This is cat. D, Dog and puppy. Цагийн хувиар яах вэ? 24 7. Бодит үр дүн гарах уу? Гоё юм байлаа болоо. Нэр нь бол Сороно Актем. Нээрээ би дураараа ярьж чинь. Зөвхөн англи хэлийг биш арга билгийг. Хослуулан заадгийг дахин хэлье. Мэдлэгийг дээш нь тусалдаг сургалт. Мөрөөдөд хүрэхэд тусалдаг сургалт. За тэр чи яг уу өөр сонин сайхан. Өөр тайван сайхан ахаа танаар юу байх юм? Овоорсон ажилд дунд хоцорсоор байна. Гэтэл билүү сайхан чи хоцорсоор байна. Миний ах гоё халуун кофе уух уу? Буу халж малцсан би чамайг яг уу? Дүүн ч бас таныгаа гэдэг шүү дээ. Тэрийгээ ч бас хааяа хэлдэг шүү дээ. Нээрээ түмэн, нээрээ түмэн, нээрээ түмэн, нээрээ. Үүнээс хойш намайг та номын дүүгээрээ. Баги бигу баги бигу баг штэ. Мэдээж ахынхаа үгийг л дагана штэ. A, this is apple. B, Butterfly. C, this is cat. D, Dog and puppy. A, This is apple. B, Butterfly. C, This is cat. D, Тэнэг бүүгэс. Тэр юм ааш. Тэнэг бүгэс..